барааны төргийг. За өнөөдөр нүүр маань бүгдтэй байгаа. Тэгээд бүгдээ танилцаад ярьсныхаа арчилгааг хамтдаа хийцгээе. Өнөөдөр ярьсан арчилгаанд та нартай танилцуулах гой бүтээгдэхүүнүүдийг бас илтгсэн байгаа. Бүгдээ арчилгаатай болж надад сүлээд хамгийн хэрэглэгтэй, хамгийн таалагддаг байгаа бүр маш их таалагдчихж байгаа бүтээгдэхүүн бол ариун брендийн супер аутентик хэрэглээд одоо барууд уусах гэж байна. Ариун брендинг ин бодлогоо ажилладаг одоо салфетик нүүрний салфетик байгаа. Тэгэхээр энэ одоо ариун брендийн салфетик нь болохоор нүрийг угаасантай өөрөхдөө 99 хувь тэнцдэг гэдгээр аюу даваалттай онцлог байдаг юм байна лээ. Тэгээд энэ салфетикаар арчглаар байна шүү дээ. Айгүй гоё зөөлхөн арьс дээр одоо жишээлхийн бодлол нэг хөөсн савангаар нүрээ угаагаад ингээд савандаа дугахлаар дараа нь арьс ингээд жоохон таталтдаг ч юм уу тий эсвэл жоохон нэг тийм хуурай мэдрэмж өгдөг штэ ямар нэгэн байдлаар нүрэнд ус хүрсэн тохиолдолд тэгтэл нөгөө нэг салфиткаар одоо энэ ариун брендинг салфиткаар салфиткаар нүрээ зөөрлөн гол маш зөөлөн одоо арьс тийм зөөлөн чиглэг мэдрэмж үлддэм байлээ ерөнхийдөө бол Тэрс айгаа чийлэг тэгээд юм зөөлөн хөө материалтай. За нингээр ингээд баг тусаа. Ингээ тэмээ хөдөлгөөн хийчихээ. За түр зур нээс өмнө захилаг хийхээ яг ариул брендинг одоо онцлог нүдний бодлого, уруулын бодлого арилгагчдаг. Бодлого арилгагчаар нь нүрийнхээ, нүднийхээ бодгийг эхлээд арилгах юм. Уулаа ортолдоо буугаа. Вау. Зарим бодлого арилгагч болохоор зарим бодлого арилгагч болохоор нүдийг жоохон ингэ хорсгоод нэг тийм эмзэгшүүлээд байдаг шүү дээ. Энэ болохоор нөгөө тийм зөөлөн ерөөсөө нүд рүү орсон ч гэсэндээ нүдэнд ерөөсөө ямар ч төвгүй нөгөө гоё тийм билээ. Зөөлснээ дараа хөдөлээ. Гэртээ байгаа юм чинь ариулын одоо ариулын хөөсөн угаагч, нүүр цэвэрлэгч угаагч байгаа. Цэвэр цэнцгэр мэдрэмжийг мэдэрч байна. Ийм хэлийн нэг байдаг. Тэг байдаг. Нэг за энийг болохоор хэрэглэхтэй хэвлэлээ. Эхлээд тэгээ энэ гүлгэр тал тэгээд энэ дээр тунгартай хэсэг нь хоёр хэсэг болохгүй. Ер нь энэ төв гүлгэр хэсгээр нь эхлэх хэвлэлээ. Арьсаа. Зөөлөн. Инснийхаа дараа салфиткаа эргүүлээд одоо энэ нөгөө нь тунгартай хэсгээр нь дахиад зөв арьсан нөгөө нэг жоохон холцруутаад ингээ хуурайшаа гэдэг. Тэгээ хуурайшаа бүр сүлдээ ингээ арьсан холцруутсан хүмүүс байдаг шүү дээ. Ингээ будхаар барцаагаад байдаг. Тийм хүмүүс бас яг энэ одоо салфиткийг хэрэглэх юм бол илүү үр дүнтэй, илүү авах юм холцруутсан арьсыг тайвшруулад арьсыг нь гоожуулж, өгцэн арьсыг нь цэвэрлэж арилгаж өгнө гэсэн үг байхгүй юу? Тэгээд дээрэс нь нөхцөлтийг бас агшаа хөөрөхтэй гэсэн. Холын пэт. Арьсны одоо балансыг тэнцвэржүүлэх тэгээд арьсыг тайвшруулж, арьсанд тижэл нүгөх, цайруулах юм үйлчлэгтэй. Таттага салфиткаа. Одоо яг нүүр арьсны одоо яг нүүрнийхээ цэвэрлэгэнд бол яг ариул брендийн одоо салфитгнуудыг сонгох юм бол амар амар санагдчихэв. Заавал ингээд нүрээ угаах га дандаа ус үргээд ингээд авах шаардлага байхгүй ер нь бол яг эдрийг ингээд хослуулаад дараалалаар нүдний дараалалаар нүрээ цэвэрлэгдсэн байхад бол цэвэрлэгээ бол маш сайн өгдөг гэдэг нь яаж мэдгдсэн бэ гэхээр
одоо хамгийн сүүлийн энэ салфетхэн дээр ингээд арьсандаа ингээд арчаад авхаа. Ямар ч үлдэгдэл одоо бодгоны үлдэгдэл те ямар ч бохирдол үлдэхгүй байгаа хгүй юу? Тийм болох те 100% сайн цэвэрлэгдсэн байна гэсэн. За тэгэхээр дахиад бас нэг гоё бүтээгдэхүүн танилцуулъя та нартай. Frutia гэдэг брэндийн Frutia гэм бас одоо энэ essence toner, avocado-той essence toner гэдэг энийг бас арьсаа нүрээ цэвэрлэснийхаа дараа арьсаа арчилгаанд одоо нүрэндээ гоё чиг шиг лүү гэх юм бол нөгөө нэг хэрэгжүүл энэ тоныг ингээ. Тэгээ энэ яг нөгөө нэг авокадо нэмэртэй. Тэгээ энэний бас нөгөө нэг цитрустэй цайруулах үйлчлэлтэй тос энэ бас хэрэгэлдэх байхгүй юу? Цитрустэй фрутиогийн тэр цайруулах эссенс нь болохоор бас яг цитрусны үнэр гардаг гоё чиглэл хэлчихэж байгаа. За, инснийхаа дараа зүйлээ юм бас нэг гоё юм танилцуулъя. 7 хоног 7 days энэ нөгөө нэг Ariel brand-ийн одоо 7 өдөр 7 өдрийн юм маск байдаг. За, энэ Ariel brand-ийн 7 өдрийн маск нь болохоор 7 өөр төрөл 7 өөр одоо үйлчлэгээтэй гэсэн үг байхгүй юу? За. Ямар ямар үйлчлэгээтэй вэ гэхээр одоо жишээлх юм бол бамбу одоо ерөө арсыг ерөнхийд нь одоо чийгшүүлж өгөх үйлчлэгээтэй гүн чийг өгөх чийгшүүлэхтэй арсны тэжээл өгөх юм үйлчлэгээтэй байх жишээ. За, тэгэхээр лимонтай одоо маск мэтээр арсыг сайруулах үйлчлэгээтэй нүсөө толгоноос одоо хамгаалах, нүсөө толгойг арилгах ийм үйлчлэгээтэй байдаг. За, алоэтой нь болохоор арсыг илүү гүлгэр, уян хатан, зөөлөн тийм болох үйлчлэгээтэй. Тэгүн гут авокадотой нь болохоор Монголоор бол арсыг хамгаалах үүрэгтэй. Мөгөн кэйог нэ энэ титритэй. Титри бол угаасаа аюултартай шүү дээ. Титритэй болохоор нөгөө титри болохоор нөгөө нүхчлэлд маш сайн, нүхчлэлийг маш сайн агсаад багшааж өгдөг юм үйлчлэгээтэй гэдэг. За, энэ титритэй маск юм. Маск байна. За, тэгвэл сонио одоо нөгөө амар чимс. Амар чимс бол эмгтээчүүдийн эмгтээчүүдийн арьсанд болоод доторх эрүүл мэндэд хүртэл маш сайн гэм болохоор та нар маань нэрээ санснаас амар чимсний одоо 100% ориг амар чимсний шүүс бас өдөр тутмын сайн ууж агарэ. Далингийн гинт өөрөө хэргэлдэх зүйлээс бас зөвлөмөр сонслоо. Амар чимс нь болохоор нөгөө нэг үрчлээд одоо арьсыг гоё ингэж гүлгэр тойлгоор үрчлээд түлхгүйгээр ингэж чангалж өгдөг. Арьс чангалах гэдэг. Арьсыг чангалж өгдөг ийм үрхтэй. За, тэгвэл гот green tea ногоон цайтай энэ маск нь болохоор одоо арьс одоо хөгжсөн арьсыг гуйж болох хөгжсөн арьсыг сэргээж өгөх ийм одоо арьсыг сэргээж өгөх ийм одоо үрхтэй хэмтчлэн ийм 7 төрлийн үрхтэй ийм 7 төрлийн өөр одоо ийм маск нь байдаг Ariel brand-ийн. За, энийг одоо яг өнөөдрөөс эхлээд хэрэглэх гэж байгаа юм хэлтэ. Хамгийн эхлээд өнөөдөр бамбук гэдэг хэрэглэж үзье гэж бодож байна. Угаасаа хамгийн их юм байс гэхээр эхнээсээ эхлээд өнөөдөр энэ маскнаас эхлэх тань. Яг энэ тарг шиг юм уу? Сүү шиг. Ийм тарг шиг цагаан юм шиг юм. Сэнсүүд юм байна. Тэгээд ёо өмөр нь өстө үнэхээр тансаг өмөртэй. Сэн ингээд. Сэн ингээд 20 минут эхлэе. Нүр амар цав цагаан харагдаад байна. Айгуу цав цагаан харагдаад байна нүр нь. А нэрэ тайдтай бас нэг зүйлийг санал болгохоор одоо фрутигийн олон жимстэй, янз бүрийн жимстэй олон төрлийн гарын тоснууд байдаг. Гар энэ нь бол үнэр нь гоёос гадна үнэр нь бүр яг тухайн одоо тоорны жимстэй бол яг тоор жимсний үнэр гардаг. А алюминий үнэрт бол яг алюминий үнэр гардаг. Черри бол яг черриний үнэр гардаг. Тэгээ яг үнэр нь яг жимснийхаа ориг тухайн жимснийхаа үнэртэй бас үнэртэйгээс гадна арсыг гарын арсыг аюугаа зөөлрүүлж одоо чийшүүлж өгдөг. Тэгээд ялангуяа нэрчийн сүүлийн үед нөгөө короно мороноос болоод одоо баян одоо санитол хэрэглээд байна. Гараа арьдхаа сайн аюу хураашилтай гарны арс бол аюу эмзэг байгаа шүү дээ. Тийм болохоор гараа бас арчлахаа битгий мартаарай. Тэгээд гараа тослоод өдөр тутмын аюугаа гараа ариутгсан ч гэсэн дэ гамны тосоо бас байнга
байн байн хэрэглээд за гэртээ ирээд гарны маска бас зүгээр тэгээд унтчих юм болоод бидний гарны ашиг бас баярлагдав шүү. Сэ. Фрутагийн биний тос нь яг бас юм жимсэн тоорны өнгөртэй юм биний тос байх. Тэгээд би эндээ түрхчлээ. Бинээс айгүй гоё жимсний өнөр гараад бас өршөө энэ зүг түрхээр бас гоё байдаг. Тэгээд бас нөгөө нэг усанд орохдоо бас Фрутагийн энэ тоорны би угаагч хөөсөн саван байдаг. Тэр би угаагч савангаар нь бие угаагаад гарч ирээд бие тослоод гараа тослоод ингээд арьсаа арчлаад иймэрхүү байдалтай л ерөөхдөө арьс болон одоо биеийнхээ арчилгааг нүур болон биеийнхээ арчилгааг хийж энэ. За тэгээд энэ удаагийн бичлэг маань энэ хүрээд өндөрлөлөө. Та нартай дараагийнхаа бичлэгээр дахиад гоё шинэ бүтээгдэхүүнүүдийг танилцуулах болно. Энэ хүртэл анхааралтай байгаа хүмүүст бүгдэнд баярлалаа. Баяр таа. Сайхан амраарай.